Сайн байцгаана уу, Чемка байна. Өнөөдрийнхөө мэдлэгт тавтай байрал. Би өнөөдөр ямар бичлэг хийх байгаа вэ гэхлээр болсон явдлын талаар ярьж өгөх гэж байгаамаа. За, өнөөдрийн маань болсон явдал болохоор ээж хүүхд хоёрыг ингээд салгасан маш хэрцгий тэгээ гашуудалтай тийм үйл явдлын талаар ярих болно. Тэгээд одоо бичлэгийг эхлүүлцгээе. 2005 оны 1 сарын 22-ны хагасаа өдөр өглөө Камнамын нэгэн цэцэрлэгт хүрээлэнд эргүүлгийн цагдаа ингээд эргүүлэг хийгээ явж исэн. Тэгээ ингээд эргүүлэг хийгээ явж байхдаа хажуу дах машинаа ингээд тэр цагдаа ингээд харсан гинэ. Тэгээ харсан чинь хажуу дах машин амар бохор болсон. Бохор гэхэд бүр дэндүү бохор болсон тийм машин байсан. Тэгээ тэр цагдааны дотроо энэ ямар бохор машин бэ гэж бодоод тэгээд жолооч руу ингээд харсан чинь харт тулгарсан нэгэ жолоочтой. Тэгсэн чинь жолооч нь шууд харт тулгарнгууд нүдээ ингээд альцчаад ингээд ерөөсө харт тулгарч чадахгүй ингээд байсан гэсэн. Тэгээ цагдаа жоохон сิจгтэй санагдаад тэгээ тэр жолооч хажууд бол бас нэг хүн сууж исэн гинэ. Тэгээ тэр хүн лөө жолооч нь тэр цагдаа ингээд өлгийгөөд ингээд харсан чинь тэр хажууд сууж исэн хүн цагдааг ингээд харахгүйгээр 90 градус ингээд толгоогоо бүх хилгээд ингээд доош хараад суудсан гинэ. Тэгээд тэнгүүд нь цагдаа бүр амар сิจгтэй санагдаад энэ яагаад ингээд нүд альцчаад байна. Тэгээд бас машин амар бохор исэн болохоор сิจгтэй санагдаад тэгээд тэр машины дугаарыг ингээд хайсан гинэ. Хайж үзсэн чинь тэр машин нь 90 сурвалжлагдчихсэн машин болж таарсан. За, яагаад энэ машин 90 сурвалжлагдчихсэн бэ гэхээр энэ машин хэд хоног өмнө осол гаргачаад тэгээд хэрэг ерөөс цогцоолаагүй хэргийн газраас ингээд шууд цутаацсан машин байлж тарсан. Тэгээд цагдаа тэр хин мэдчихээд тохиолдоо асаага тэр машины араас хөөж эхэлсэн. За, тэгсэн чинь тэр машин нь цагдаа хөөж чинь гэдэг мэдээд маш хурдлаад нөгөө замын гэрлэн тохоо улаан гэрэлтэй байсан гэсэн тэрийг ерөөсөө анхаарахгүйгээр машины дундуур сүлжээ маш хурдан цухтаж эхэлсэн. Тэнгүүд араас нь бас цагдаа хөөж эхэлсэн. За, энэ машин нь гэхдээ хэд хоног юм носол гаргасан гэж хэлсэн. Тэгэхдээ энэ осол нь маш хүнд тийм осол бол байгаагүй, зүгээр л нэг хөнгөн осол гаргаад тэрийгэ цогцоолаагүй зүгээр цухтсан байсан. За, тэгээд цагдаа нар энэ машины араас хөөсөөрөөд барайд цагдаагийн газар руу энэ хоёр хүнийг авч явсан байгаа. За, тэгээ энэ хоёр хүний сууж исэн машиныг ингээд судлаад үзсэн чинь энэ машин болохоор хууль бус машин байсан. Хууль бус гэдэг нь болохоор бүртгэлгүй тийм машин байсан. За, энэ хоёр машин дотор хоёр байсан нь болохоор нэг нь болохоор 40 настай Ким гэдэг хүн, нөгөөх нь болохоор 36 настай Пак гэдэг хүн байсан. Энэ хоёрын бүтэн нэрийг нь ол мэдэхгүй цаашдаа Ким Пак гэд ярээд юм. А, тэгээ энэ хоёрыг цагдаагийн газар авчираа цагдаа нар тэр машиныг ингээд машиныг ингээд ухаад үзсэн чинь машин дотроос нэг юм утас гарч ирсэн, энд гарч байгаа утас ингээд гарч ирсэн. За, тэгээд энэ утсыг ингээд онгоолгоод үзсэн чинь энэ утас нь батарей байхгүй утас, ингээд унтраалттай утас байсан. За, тэгээд энэ утсыг нь яаж хийж байгааг цагдаа нар асаагаад үзсэн чинь энэ утсан дотор нь ерөөсө 13хан дугаар хадгалагдсан байсан. Тэгээд ер нь ингээд бодоод үзэхэд айгүй цөөхөн дугаар хадгалагдсан байна гэж цагдаа нар бодсон гэсэн. За, тэгээд энэ 13 дугаар руу ингээд бүгд нь л ингээд залгаад үзсэн чинь зарим нь утсаахгүй, зарим нь болохоор ашиглалтанд байхгүй гэсэн дугаараад байсан. За, тэгээд ингээд 13 дугаар руу залгаад үзсэн чинь хинч аваагүй. Тэгээд зарим нь ашиглалтанд байхгүй дугаар болохоор хинтэй ч холбогдож чадаагүй. За, тэгээд байж исэн чинь хэсэг хугацааны дараа тэр утслуу нэг дугаар буцаага залгасан байгаа. За, тэгээд цагдаа ингээд аваад байна уу хин бэ гэж асуусан. Тэгсэн чинь нэг айж чичирсэн хоолоогоор нэг эмэгтэй хүн бэно энэ надруу залгсан болохоор нь би залгсан юм а гэж хэлсэн. Тэгсэн чинь цагдаа энэ Каннам дөргийн цагдаагийн хилцээс залгсан юм а гэсэн чинь гинт тэр эмэгтэй уйлж эхэлсэн. За, тэгээд уйлаад уйлсан хоолоогоор энэ манаа найз уртсан юм а, тэгээ манаа найз 7 сарын өмнө өгсөн хүнд алуулсан гэж хэлсэн байгаа. За, тэгээд цагдаа нар энэ утасны эзэн судлаад үзсэн чинь нэг эмэгтэй хүн байсан. Тэгээд энэ эмэгтэй хүн нь 7 сарын өмнө хүнд алуулсан байдлаар олцсон байсан. 2004 оны 5 сар Камонду гэдэг газрын нэгэн ууланд ингээд ууланд ингээд нэг хүн явж хаад тэр ууланд нэг юм шуудатай зүйл байсан гинэ. За, тэгээд тэрийг очоод юу юм болоог очоо хартал тэр шуудаа дотор нэгэн эмэгтэй хүний цогцос байсан. За, тэр цогцос нь болохоор гар хөлийг нь ингээд бооцсон, нүрийн битүү скотчор ингээд орооцсон тийм эмэгтэй хүний цогцос байж тарсан. За, тэр эмэгтэй нь болохоор 21 настай нэгэн гэрээ эзэгтэй байсан. Гэрээ эзэгтэй И
гэдэг хүн байсан. А бүтэн нэр нь бол гаргаагүй. Тийм болохоор И гэж ярина. А за тэгээд энэ И гэдэг хүн болохоор 2004 оны 5 сард төрөөд дөнгөж 70 хонж исэн байгаа. А төрөө нэг 2 сар гарсан болсон гэсэн. За тэгээд 70 хонж исэн хүүхдтэйгээ зүгээр л гэрийнхөө ойролцоо салхинд гарах гээд хүүхдтэй аваад явж байхдаа хүүхдтэйгээ цуг ул мөргүй алга болсон байгаа. Тэгээд алга болсны дараа тэр ээж нь ингээд үхсэн байдлаар ууланд олцсон байгаа. За тэгээд ээж нь ингээд үхсэн байдлаар олцсон. За тэгсэн чинь хүүхэд нь болохоор яг яасан мэддэхгүй байгаа. Хүүхэд нь ээжтэйгээ цуг үхсэн юм уу? Эсвэл энэ тэнд амьд байгаа хэсэг нь юусэн мэддэхгүй уул мөргө алга болсон байсан. За тэгээд цагдаа нар хүүхдийг нь хайх гээд асрамжийн газруудаар ингээд хайж үтсэн боловч юусэн олдоогүй. Ямар ч уул мөр гарч ирээгүй. Тэгээ хүүхд нь юусэн олдоогүй байгаа. За тэгээд энэ хэргийг хариуцсан байцаагч нь энэ хоёр хүнээс ингээд байцаалт аваад ингээд тэр хүүхэд хаана байна? Ягаад энэ хүнийг ингээд алсын гэх мэтчлэнгээр асуусан боловч энэ хоёр хүн битээр юуж мэдгүй гэсэн хариулт өгөөдсэн. Тийм болохоор цаадан тэр ямар нэгэн таамаглал олох ямарч боломжгүй байсан. За тэгэнгүүт энэ байцаагч нь ерөнхийдөө бол тактикаа жоохон өөрчлөе гэж бодоод тэгээ энэ хоёртай энэ хоёр тамигтдээ гэж байцаагчаас асуусан гэсэн. Тэгсэн чинь байцаагч нь зөвшөөрөөд хамт тамиглсан гэсэн. За ингээд тамиглах хугацаанд байцаагч нь асуусан гэж байгаа. За та хоёр гэр бүлтэй юу? Эх нэртэй юу? Хүүхдтэй юу? Тэгээ гэр бүлийнхэн талаар ингээд жоохон асууж эхэлсэн гэсэн. За тэгсэн чинь нэг нь болохоор би хүүхдтэй. Тэгээд эхнэрээсээ салаад би хүүхдтэй ганцаараа тэж идэгэ гэж хэлсэн. За тэнгууд энэ байцаагч нь энэ хоёроос ингээд шахаж одоо тэр хүнийг яасан гэж шахахын оронд бүр эсэргээрээ бүр сайн хандж эхэлсэн. Энэ хоёрт хоол авч өгөөд, кофе авч өгөөд, кофе уунгараа ингээ юм ярилцаад тэгж аваад тэр байцаагч нь нэг өдөр тэр хүүхдтэй өмнөөс нь ингэж асуусан гэсэн. За чиний хүүхд чинь эрэгтэй юу, эмэгтэй юу, хэдэн настай юм? За чи хүүхдээ санахгүй байна уу? Их мэдчлэнгээр асууж эхэлсэн гэсэн. За тэгээ байцаагч нь хүүхдийн хандлаар асууж эхэлсэн чинь нөгөө хүүхдтэй өнөө ингээ жоом хүүхдтэй бодоод нүд нь ингээ жоохон инж тийш ингээ хөдлөх юм уу нэг тиймэрхүү үйл явдал харагдсан нэг тэнгууд нь байцаагч нь тэрийг анхаарад шууд ширээг ингээ амар чанга цохон гутлаа. Хүүхдтэй юм бич чи хүний хүүхдийг алаадахтай яадын ийм бич чи өөрийгөө эцэг хүн гэх үү чи ийм бич чи өөрийгөө хүн гэх үү гэд арилсан гэсэн. Тэгсэн чи нөгөө хүн нь үгүй би тэр хүүхдийг алаагүй тэр хүүхэд амьд байгаа гэж хэлсэн. За тэнгууд цагдаа нар хүүхдийг нь амьд байгааг олж мэддэг. 2004 оны 5 сард Кёнгидо гэдэг газарт төрөө дөнгөж 70 хонж исэн ийши хүүхдээ ингээ хүүхдтэйгээ салхилах гээд ингээ гадуур алхаа явж исэн. За тэгээ ингээ алхаа явж исэн чинь нэг машин гинт арийнх нь хаалга нь онгойдог. За тэгээ арийн хаалга нь онгонгод мэдээж ингээ хаалга онгойцсон байгаа юм чинь ингээ явж чадахгүй ингээ зогсон штэ. За тэгээ ингээ зогсон чи араас нь гинт нэг хүн гарч ирээд толгооноос нь ингээ дараад тэр машин л ингээ дэлхэ оруулцдаг. За тэгээд ингээ хүүхдтэй байсан болохоор яах чарахгүй тэр машин л шууд ингээ орчдөг. Тэгээ хүүхдгүй байсан бол ингээ эсэргүүцээ таарахнаас чангаах ч юм уу ямар нэгэн байдлаар эсэргүүцэх боломжтой байсан боловч хүүхдтэй ингээ тэрвэрсэн байсан болохоор хүүхдээ гэмтээчихвээ гэсэн бодолтой байсан болохоор ерөөсөө яаж ч эсэргүүцэх чадахгүйгээр шууд ингээ түлхснийх нь хэрээр нэг артлын машин руу суугаад орчдөг. За тэгээд ингээ энэ барьцаалсан хоёр хүн нь саний хоёр баривчлагдсан хоёр хүн болж таарсан. Энэ хоёр ингээ хэлэхдээ битүүр энэ нэмэгтэй ингээ өглөөнөөс хойш ингээ ажиллаад тэгээд төлөвлөгөөтэй ингээ битүүр ингээ барьцаалсан. Гэтэ битүүр ерөөсөө алах бодол байгаагүй гэж хэлсэн. Гэтэ байцаач тэгвэл яагаад барьцаалсан? Яагаад бүр төлөвлөгөөтэй ингээ барьцаалах болсон гэж асуутал битүүр энийг зөвхөн даалсныхан дагуу л хийсэн гэж хариулсан. За тэгээд энэ хоёр машиныхан артал нэгэн машинтай нэг эрэгтэй хүн энэ бүх үйл явдлыг ингээ ажиглаад байжсэн. За тэгээд энэ хоёр ингээд энэ нэмэгтэй ингээ барьцаалсан машиндаа оруулсныхан дараа тэр эрэгтэй машинасаа бууж ирээд тэр машин дээр очоод цонхноос нь ертө зүгээр л хүүхдийг нь аваад яваад өгдөг байгаа. За тэгэнгүүт тэр ээж нь машин дотор нь гарыг нь ингээ хүлцэн нүдийг нь бооцсон амыг нь скотчор ингээ орооцсон. Тэр эмэгтэй ямар ч үйлдэл хийх боломжгүй болгоцсон байсан. За тэнгууд мэдээж ээж хүний мэдрэмж гэж байгаа ш. Тэгээ хүүхдийг аваа явчлаа гэсэн мэдрэмж маш ихэр төрсөн. За тэнгууд тэр эмэгтэй тэрийг хүүхдийн маань аваа явчлаа гэдгийг мэдээд
маш их эсэргүүцж эхэлсэн. Ингээд иш тишээ болоо гар хөлөө ингээд хүлээгээ тайлгаад. Тэгээд тэр юмхтээ мэдээж хүүхдийг нь авсан юм чинь хүүхдээ бодоод маш их эсэргүүцж эхлээд тэгээд бүр гээд эсэргүүцэл нь бүр амар дийлэхгүй болоо. Тэгээд тэр хоёр ерөөсөө тэр юмхтээ эсэргүүцлийг дийлэхгүй байсан гэсэн. За тэгэнгүүт нэг нь барьжи хооронд нь нэг нь хоолойгоо боогоод тэгээд тэр юмхтээ алчдаг. Тэгээд тэр юмхтээ ухцсныхаа дараа тэрийг шуудаан тэгээд тэгээд тэр Конгид уу гэдэг газарт байсан боловч тэндээс бүр хол Камонд уу гэдэг газрын нэг ууланд очиад тэр эмэгтэйгийн цогцыг нь хайсан байсан. Тэгээд энэ хүүхдийг нь авч явсан нь болохоор Солонгост одоо иймэрхүү газрууд дээр үед амир их байдаг гэсэн одоо хүний зарааллыг ингээд өмнөөс нь биелүүлдэг одоо мөнгө хөл юм бол бүгдийг хийдэг тийм хүмүүс. За тийм газрын захирлын ажид таарсан гэсэн. Тэгээд тэр захирал нь хүүхдийг нь аваад яваа төгсөн. Тэгээ энэ газарт нэгэн үйлчлүүлэгч очиод хүүхд олоодог гэсний зарааллаар энэ хүүхдийг авч авсан байгаа. За энэ үйлчлүүлэгч нь болохоор Кёнгидууд амьдардаг нэгэн гэр бүл байсан. За тэгээ цагдаа нар тэр гэр бүлийг хайсаар байгаад тэр гэр бүлийг хайж олоод очдог. За тэгээ цагдаа нар шууд энэ аль шүн ингээд яваад очсон. Тэгээд очоод хаалгын тогтол тэр айлын нөхөр нь нойрмог хологоор химбэ гэж хэлээд хаалхан онгойлгосон. За тэгээ цагдаа нар ингээд ороо харсан чинь бүр цагдаа нарын төсөөлснөөс бүр шал өөр орчин байсан гэж хэлсэн. За цагдаа нар төсөөлөхдөө мэдээч ингээд хүүхэд хулгалаад аваа явцсан юм чинь тэр хүүхдийн ингээд өөрийн хүүхдгийг хайрлахгүй ч юм уу гэд тэр хүүхдийг одоо алах гэж байгаа ч юм уу ямар нэгэн зоригтой байх гэж бодлоо. Тэр хүүхэд нь маш тайван бүр тэр айл гэ бүр тэр хүүхдийг маш ихээр хайрладаг. Тэгээд ингээд гэр бүл нь уур амьсгал нь маш гоё. Тэгээд дөнгөж яг хүүхдээ ингээд өөрийнхөө хүүхдийг ингээд төрцөн юм шиг ингээд хайрладаг. Маш үнэтэй цайтай юм ингээд хэрэглүүлдэг. Тэгээд ингээд айгүй тийм дөнгөж төрсөн ингээд энгийн ингээд айл байсан гэсэн нэг цагдаа нар гайхаад сүлдээ андуураад ирсэн болов уу гэж бодсон гэсэн. Тэгээд цагдаа нар юусоо эргэлзэхгүй тэр хүүхдийг мөнгөд аваа явах гэсэн боловч аав ээж нь маш их эсэргүүцсэн. Яага миний хүүхдээ ингээ аваа явж байгаа юм. Гээ тэгээд ээж нь болохоор гээ би энэ хүүхдээ чинь ингээ гизээ өвтгөн байж гаргасан миний цусны тасархаа та нар яах гэж миний хүүхдийг хааш нь авч явах гээд байгаа ингээд ойрлоод уйлаад исэн гэсэн. Тактаны юусоо энэ хүүхдийг алга болсон хүүхд гэдгийг бат итгэлтэй байсан болохоор эргэлзээгүй тэр хүүхдийг гэр бүлийнхэн бүгднийг цагдаагийн газар руу авч явсан. За энэ хүүхдээ миний цусны тасархаа гээд байгаа энэ эмэгтэй болохоор 38 настай Ким гэдэг нэг эмэгтэй байсан. За тэгээ энэ эмэгтэй нь анхандаа болохоор эн чинь миний хүүхэд би одоо өөрөө төрүүлсэн гэж маш их эсэргүүцсэн болов сүлтэй хэрэгээ хүлээсэн байдаг. Энэ эмэгтэй нь болохоор би хүүхд тулгаалаад өг гэж тэр газарт хүсэл гаргасан. Гэхдээ нөхөр болон хадам ээжтэй мэдтүүлгүй нууцаар хүсэл гаргасан гэж хэлсэн. За яагаад ийм хүсэл гарах болсон нэ гэхээр эхлэн эндээс эхэлсэн. 2 жилийн өмнө эмэгтэй ингээ бааранд бүжиглээ явж идэл нэгэн юм залуу ингээд нүтэнд нь тусдаг гэсэн. Тэгээд тэр залуу өөрт наймаар таалагдаад тэр эмэгтэй өөр очи төрүүлж яриа өгдөг. А чи юм царайлаг болохоор эмэгтэй хүмүүсийн дунд одоо нэр хүндтэй байх та гэх мэтчлэнгээр яриа өгч эхэлсэн. За энэ залуу нь болохоор өөрөөс нь тав дүү царайлаг өндөр залуу байсан гэсэн. Тийм болохоор энэ эмэгтэй энэ залууг алдахгүй тул бүр илүү яриа өгч эхэлсэн гэсэн. Би гадаад хэлний орчуулагч хийдгээ. Чи юу хийдгээ гэж асуусан гэсэн. За тэгээ энэ хэрэгтэй. Надаа ачааны юм шиг 10 ширхэг байгаа гэдгсэн чинь энэ хэрэгтэй. Тийм үү гэх нүд нь ингээд томорч эхлээд тэгвэл чи одоо ачааны бизнес эрхэлтийм байх те гэж асуусан гэсэн. Тэгээд энэ хоёр энэ явдлаас хойш үерхээд 2 сар болоогүй хугацаанд энэ хоёр тустай гарч эхэлсэн гэсэн. За тэгээ хэдийгээр хамт амьдраад эхэлсэн ч гэсэн дэ энэ найз залуу тэр энэ нэмэгтэй юусоо хоёлаа гэрлэг ч юм уу гэрлэг талаар юусоо ярьж эхлэхгүй байсан гэсэн. Тэгээд бас энэ залуугийн ээж нь буюу нэмэгтэй хадам ээж нь энэ нэмэгтэйд маш дургу байсан. Яагаад вэ гэхлээр өөрөөс нь 5 насаа ихч хүн байсан болохоор юусоо дургу тийм гэрлэг талаар юусоо боддгоо байсан гэд гэсэн. Тэгтээ энэ нэмэгтэй энэ залууд маш их хайртай болохоор энэ залуутай бүр гэрлэг талаар л бодоод яаж хийж байгаа гэрлэн гэсэн бодолтой байсан. За тэгсэн чинь энэ эмэгтэй нэг өдөр би жимсэн болсон гэх нөхөртэй хэлдэг байгаа. Тэгсэн чинь нөхөр нь бүр маш их баярлаа. Тэгээд ээжтэй хэлсэн чинь
хатам ээж нь гэсэн бүр их баярлаад, бүр ачтай боллоо гэж маш их баярлаад. Тэгээд шүрхгүй байсан хурмаа зөвшөөрөөд шүүд өнөө маргаашгүй ингээд хурмаа хийе гэж хэлсэн. Тэгээд нөгөө эмэгтэй хүсэн хүлээсэн хурим нь ингээд хийхээр болдог. За тэгэнгүүт энэ эмэгтэй аав ээж нь болохоор гадаадад амьдардаг гэж хэлсэн байгаа. За тэгэнгүүт хатам ээж нь за чи ингээд аав ээж чинь гадаадад амьдар тимч одоо аав ээжийг ингээд гадаадаас дуудаа. Тэгээд үл ингээд ойрын хугацаанд хурмаа ийе гэж хэлсэн. А тэгээд энэ эмэгтэй хүсэн хүлээсэн хурим нь болоод хурмын өдөр нь болоод хурмаа хийдэг байгаа. За тэгээ хурмын өдрлөг дуусаад дуусныхан дараа тэр эмэгтэй нэг л сิจгтэй зүйл хийж эхэлсэн. За энэ юу гэхээр хурмаас тэр гэр бүлээсээ гадна нэг нагац ах гэдэг хүнээ тусад нь дуудаад ингээ уулзсан. За энэ хоёр уулздаа ярээн нэг л сонин байсан. Юу ярьсан бэ гэхээр энэ эмэгтэй тэр нагацхтаа одоо мөнгө хэдийг өгөхөд болох юм, хэдийг авмаар байгаа юм гэх мэтчлэн мөнгөний талаар ярьж гисэн гэсэн. За энэ эмэгтэй тэр нагац зах нь болохоор энэ эмэгтэй төрсөн нагац зах нь биш. Энэ нагац зах нь болохоор тэр зараалын ажил хийдэг байгууллагын захирал нь олж таарсан. Энэ эмэгтэй тэр одоо гадаад амьдардаг аав, ээж, хамаатан, садан бүгдээрээ худлаа. Тийм гадаад амьдардаг аав, ээж гэж байхгүй. Энэ эмэгтэй энэ зараалын ажил хийдэг байгууллагын захирал одоо мөнгө өгөөд надаа ингээ гадаад амьдардаг аав ээж ингээ олоод өг гэх мэтчлэнгээр тэр хүнд мөнгө өгөөд энэ хүмүүсийг ингээ хуурамчаар авчирч хуримдаа оролцуулсан. Тэгээд энэ хүмүүс нь зүгээр л одоо нэг мөнгө аваад жүжиглдэг хүмүүс гэсэн үг. За тэгээд энэ эмэгтэй бас нөгөө гадаад хэлний орчуулагч гэж хэлсэн ч гэсэндээ бүгд худлаа байсан. Энэ эмэгтэй нь болохоор бүр хүнтэй гэрлсэн эмэгтэй байсан. Хүнтэй гэрлээд 16 жил болсон. Тэгээд нөхөртэй хүн, тэгээд бүр 2 хүүхэдтэй тийм эмэгтэй хүн байсан. Энэ эмэгтэйтэй одоо гэрлсэн шинэ нөхөр нь болохоор жоохон баяа айлын хүн байсан. Тийм болохоор энэ эмэгтэй баяа айл ингээд бэр болгоод ингээд мөнгөө хүснээрээ өрөөд явах нь айгүй энэ эмэгтэй жаргалтай гой байсан. За тэгээд энэ эмэгтэй нэг л шийдэж чадахгүй зүйлээсэн энэ болохоор жирэмсэн гэдэг нь худлаа. За тэгээд ингээд худлаа гэдгийг нөхөр болон ээжтэй мэддүүлчих юм бол энэ гэрээс хөөгдөнө. Тийм болохоор яаж хийжгаад хүүхэд олох юм зориг тай байсан. За тэгээд энэ хүүхэд олох зориг нь болохоор асрамжийн гадраас одоо хүүхэд үрчилж авъя гэсэн одоо ээж тэр нөхөртөө ээжтэй мэдүүлэхээр одоо асрамжийн гадраас ингээ хаягцсан хүүхдийг үрчлээд авъя гэж хөөцөлдсөн боловч одоо сансны бодход айгүй хэцүү байсан хүүхэд үрчилж авах. Тийм болохоор тэрний сүлд хандсан арга нь болохоор тэр зараалын ажил хийдэг байгууллагын захиралд ингээ хандсан. Надад одоо ингээ хаягцсан тийм хүүхэд олоод өгөө гэж тэр хүнд даатгсан гэсэн. Тэгээд энэ захирал нь болохоор анхандаа зөвшөөрөхгүйсэн гэсэн. Хүүхэд олохч айгүй хэцүү зүйл. Тийм болохоор энэ хэрэг чинь ингээд зөвшөөрөхгүй гэдгсэн боловч энэ эмэгтэй маш их мөнгө үгий гэж хэлсэн байсан. Урчлагаа 40 сая вон өгөөд за тэгээд хүүхэд олоод ирэх юм бол 30 сая вон үгий гэж хэлсэн гэсэн. За тэнгүүд энэ үед нь яг тэр зараалын ажил хийдэг тэр байгууллага нь ингээд айгүй тийм тарчиг болоод ерөнхийдөө бол бизнес нь ингээд ер нь нурхаар болсон тийм үе байсан болохоор яах чаргагүй мөнгөнд орогдоод энэ эмэгтэй одоо тэр хүсэлтийг зөвшөөрдөг байгаа. За тэгээд энэ 70 сая вон болохоор энэ эмэгтэй хатам ээжээс авсан мөнгө одоо төрхөд ингээд зардал болох төрхийн зардал гэсэн байдлаар хатам ээжээс 70 сая вон аваад тэгээд энэ 70 сая воноо тэр одоо зараалын ажил хийдэг байгууллагын захиралт нь бүгдэнд нь өгсөн байгаа. Зараалын ажлын захирал нь болохоор энэ ажлыг хийх хоёр хүн хайсан байгаа. Тэгээд хайж эхлэхэд саний хоёр хүн олдоод за тэгээд энэ хоёр хүн тус тусдаа 15 сая вон аваад тэгээд одоо саний төрөө 70 хоноогүй тэр эмэгтэй зүгээр л гэрээ хангадаа салхилж гарахт нь хүүхдтэй цуг барьцаалаад тэгээд хүүхдийг нь тэр зараалын ажил хийдэг байгууллагын захиралт нь өгөөд тэгээд тэр эмэгтэй уул нь зүгээр ингэж байлга цаа явуулах санаатай байсан боловч тэр эмэгтэй маш их эсвэл гүйтсний улмаас тэр эмэгтэй эсвэлт нь алаад тэгээд цогцыг нь ууланд тайсан болж таарсан. Энэ хүүхдийнд энэ зараалын ажлын одоо байгууллагын захирал нь тэр хүүхдийг нь аваад энэ эмэгтэй нууцаар өгсөн байгаа. Тэгээд энэ эмэгтэй одоо миний төрсөн хүүхдээгээд нөхөр болон одоо хатам ээжигээ хуураад тэгээд хамт амьдарч байсан. Тэгээд энэ эсвэлт нь бүгдээрээ дэлгэлдээд тэгээд энэ эмэгтэй баривчлагдсан байгаа. Тэгээд тэр хоёр хүн баривчлагдаад тэгээд тэр бас байгууллагын захирал нь баривчлагдаад энэ эмэгтэй ингээд энэ дөрөв баривчлагдсан. За тэгээд ингээд шүүх хурал болоод энэ хоёр одоо тэр эмэгтэй барьцаалаад
Тэгээд тэр эмэгтэйг алсан энэ хоёр хүн болохоор насаараа хорих ял авсан байгаа. За тэгэнгүүт энэ байгууллагын захирал энэ эмэгтэй хоёрыг ямар шийтгэл өгсөн бэ гэхлээр зүгээр л 20 жил хорих ял өгсөн байгаа. За яагаад вэ гэхлээр бидний бодлоор энэ хүмүүсийг одоо бүгднгийн насаар нь хорих ял өмөр байгаа шүү дээ. Энэ хүмүүсийн зүгээр л нэг тусрамгт ингээд ямар ч бодлогогүй хийсэн үйл явдлаас олж зүгээр л ингээд төрсөн нэгэн эмэгтэй ингээд гэр бүл ингээд бүх нэг өдөр дотор ингээд бүгдээрээ алга болоод нэгэн ээж хүүхд хоёр ингээд салгачихж байгаа шүү дээ. Энэ чинь маш том гэмт хэрэг. За тэгэнгүүт энэ хоёр 20 жилийн ял оноос нь болохоор яг ингээд хуулиараа үүсэх юм бол энэ хоёр ингээд шууд хийгээгүй шууд хүн алаагүй тийм болохоор энэ хоёрт ингээд бага ял оноогдчих байгаа. Тэгээд энэ эмэгтэй зүгээр л энэ эрэгтэйд даалгасан. Тэгээд энэ захирал нь болохоор мөнгө аваад тэр хоёр хүн даалгасан гэдэг утгаараа зүгээр 20 жилийн ял аваад энэ хоёр хүн нь тэр үйлдэлийг одоо хийснээрээ насан туршдаа хорих ял авсан байгаа. Тэгээд одоо энэ шүүх хурлыг хийсэн. Одоо шүүх чинь маш тийм энэ хоёрт ингээ 20 жилийн ял өгсөн нь болохоор хууль руу болохоор зөв боловч хүмүүс ингээ бодол санаагаар бол айгүй бага хугацаа гэж үзсэн. Тэгээд энэ шүүх чинь тэрийгээ ч бас мэдээд ерөнхийдөө бол ингэж хэлсэн гэсэн тэр их шүүх хурлынхаан үед одоо ийм хэсэг хугацааны аз жаргалыг ингээ худалдан авах гэж ийм ямар ч бодлогогүй хоёр хүн уулзаад нэгэн ингээд аз жаргалтай гэр бүлийг ингээд буснуулаад ээж хүүхд хоёрыг ингээд насан туршид нь ингээд салгасан гэж одоо хэлсэн байсан гэсэн. Тэгээд энэ хэргийг ерөнхийдөө бол сонсоод айгүй тийм амар хитүү амар санагдсан. Тэгээд гэж зүгээр л хүүхд юуч бодохгүй ингээл зүгээр нэг өдөр хүүхдээ ингээд төрөө тэр чинь бараг 70 хонжогоо гэхэлэр төрөөд айгүй удаагүй нь ялах битээ. Тэгээд ингээд салхинд гарах боломжгүй. Тэгээд баг хүүхдтэйгээ хамгийн анхны удаа ингээд хүүхдээ салхилуулах гээд гарсан үедээ ингээд хүүхдтэйгээ барьцаалагтаа тэгээд өөр ингээд үхээд хүүхд нь ингээд тэр айл руу ингээд явцдаг. За тэгээд миний бодлоор бас энэ хүүхдийг ингээд энэ хүн хизээж үрчилж авсан ч гэсэн тийм яг өөрхөн хүүхд шиг хайрлсан яг бас баттай биш энэ хүүхдийг яаж зовоод байсан юм гэхээ бас тэрийг сайн мэддэггүй юм ихтэй ийм үйлдэл явдал хийж байгаа юм чинь тэр хүүхдийг яаж л бол яах гэсэн үг. Тэгээд бүр амар санагдсан. Тэгээд бас энийг энэ байдлыг ингээд сонсоод энэ ингээд бүр чинхэнээсээ болсон явдал тэгээд ядчихад 2005 онд ингээд болсон явдал энэ чинь болохоор бүр эрт ингээд 1990-ад он болсон болоод бас ийм явдал яг байж болох юм гэж бодоход 2000 онд чинь бас л өөр орчинтай болж эхэлсэн шүү дээ. Тийм болоход ийм үед бас ийм явдал болж байна гэдэг чинь бас амар муухай байна. Тэгээ бас ийм муухай хүний алдсан, хүний мөч чанар алдсан хүмүүс амьдэрдэг нэг юм гэж бодохоор бас айгүй хэцүү санагдсан. Тэгээд бас энэ ингээд болсон явдлыг би ингээд сонсоод ерөнхийдөө бол солонгос ингээд кино драма дээр бас иймэрхүү явдлууд айгүйх гарч ирдэ штэ. Тэгээд энэ явдлуудыг би зүгээр л үзэхдээ зүгээр л энэ яг бодтоор бол ийм явдал ерөнхийд бол нэг их байдгүй байх гэж боддог байсан боловч ерөнхийд бол бодтоор амар байд юм шиг байна. Тэгээ бас энэ явдлаас ингээд сэтгэлээд ингээд солонгос кино драма ингээд бүтэн юм шиг байна гэж бодсон. Тэгээд бас солонгос кино драма дээр гардаг зүйл зүгээр л хий хоосон зүйл биш, ямар нэгэн болсон зүйлийг сэтгэлж бас цохоод юм байна гэдгийг бас мэдэж хасан. Тэгээд кино болон драма дээр гардаг ийм хор санаатай хүмүүс юм ингээд амьдрал дээр ингээд байна гэхээр бас амар санагдаж байна. За тэгээд өнөөдрийн маань бос явдал энэ үрээд өндөрлөж байна. Тэгээд та нарт иймэрхүү бос явдал яхад ерөнхийн ямархуу санагдаж байна. Коммент хэсэгт үлдээгээрэй. Тэгээд цаашдаа ерөнхийдөө хаяада ийм болсон явдал ярьж өгч байна. Тэгээд дараагийнхан бичлэгээр уулзъя. Баяртай.